2010 онд Улаанбаатар хотын утааг бууруулна гэж 34 тэрбум төгрөгийг зарцуулсан. Агарын боорлыг 40% бууруулна гэж ярьсан ч за тунхаг төдий зөөл байсан. Үүнээс гадна цэвэр агаарсан дэлхийн банктай хамтран 70 тэрбум төгрөг гээд нийтдээ 104 тэрбум төгрөгийг эхний жилд зарцуулж байжээ. Тэгвэл 2012 онд 30 тэрбум төгрөг, за 2011-с 2013 онд мянган сорилтын санд 53 тэрбум төгрөг төрсөн. За харин 2014 онд цэвэр агаар санд 22 тэрбум төгрөг, 15 онд 20 тэрбум, 2016 онд 15 тэрбум төгрөг төсөлжээ. Дээрх тоонууд зөвхөн улсын төсвөөс гаргасан хөрөнгө, за үүнээс гадна бусад төсөл хөтөлбөрийн хөрөнгө нэмэгдээд энэ мэтээр сүүлийн 6 жилийн хугацаанд жилдээл 100 гаруй тэрбум төгрөгийг утаан зарцуулжээ. Харин 2017 онд агарын бохирлыг бууруулахын тулд 5 тэрбум төгрөгийг төсвийн тухай хувьд тусгажээ. Агарын бохирдлыг одоо нэмэгдүүлэхэд нөлөөлдөг бүх одоо хүчин зүйлээс шалтгаалдаг дөрвөн төрлийн татвартай. Энэ дөрвөн төрлийн татвараас орж иж байгаа орлогыг агарын бохирлыг бууруулахад зориулах ёстой. За энэ нь бол ойролцоогоор жилдээ нэг 20-25 тэрбум төгрөг орж ирдэг. А энэ мөнгийг бол буцаагаад агарын бохирлыг бууруулахад зориулах ёстой байтал өнөөдөр бол төсөв хүнд байгаа учраас төсвийн нүхөөс болгоод аваад ашиглачаа гэдэг. Ингээд төсөвтөө тусгаад ашиглаад ингээд явж байгаа. Тэгээ энэ бол өнөөдрийн одоо агарын бохирлыг бууруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо аж ахуй нэгжүүдэд ч гэсэн бас нэлийн одоо тийм бэрхшээл хүндрэлийг үүсгэж өгч байгаа. А хоёрдугаар бид бол өнөөдөр том тавьсан зорилгоосоо бас ухарч байгаа гэж ингэж үзэж байгаа. Тэгээ бид нар бол нэлийн одоо бас тодорхой шаардлагуудыг тавьсны өчинд нэг 5 тэрбум төгрөгийг 2017 оны төсөвт суулгаж байгаа. Улсын төсөв жилдээл 20-30 тэрбум төгрөг төсөлдөгч, за ямар ч үр дүнгүй байна гэж цэвэр агаарсан татан болгосон. Улаанбаатарын утаа гамшиг хэмжээнд өрч дэлхийн эхний 5-д багтаж, хүн амынхын эрүүл мэндэд сөргөөр нөлөөлсөр байгаа юм уу? Утаан зориулсан хөрөнгийг улсын төсөвс хөрөнгө суулгахаас татгалзаж эхэлжээ. Товчхондоо улс төршид утаатаа хэрхэн тэмцэг арга одооч олоог байгаа олттой. Ард иргэдийн хувь тавилантайгаа илэрхийлж байгаатаа утга нэг улсыг жил бүрийн төсөвсөн хөрөнгийн хэмжээнээс харж болохоор байна.